нэгдүгээр Коринт 5 дугаар бүлэг. Та нарын дунд хари үндэстнүүдийн дунд хүртэл байдгүй садар самуун явдал байдаг нь дуулдлаа. Нэг ч нь эцгийнхээ эхнэртэй нөхцдөг гэн. Та нар их зантай болж харин ийм зүйлийг үйлдэгч нэгэн нь та нарын дундаас зайлуулагдахын тулд та нар гашуудсангүй. Миний хувьд би биеэрээ байгаагүй боловч сүнсээрээ та нарын дэргэд байж дунд ч нь байсан мэт үүнийг үйлдэгчийг хэдийн шүүсэ. Бидний эзэн Есүсийн нэрээр та нар цуглах үед би сүнсээрээ та нартай хамт байж бидний эзэн Есүсийн хүчээр тийм хүнийг махан биеийг нь сүрүүлэхийн тулд сатаанд тушаая гэж шийдэв. Ингэснээр түүний сүнс эзэн Есүсийн өдр аврагдаж болох юм. Та нарын сайрхалч нь сайн биш ээ. Жаахан хөрөнгөн зуурсан гурилыг бүхэлд нь эсгэдгийг та нар мэдэхгүй гэж үү? Та нар эсгэгдээгүй юм шиг шин зуурсан гурил байхын тулд хуучин хөрөнгийг бүр мөсөн цэвэрл. Учир нь бидний дээгүүр өнгөрөх баярын хург болох Христ ч гэсэн тахил болсон юм. Иймд бид хуучин хөрөнгөөр бус, хорсол ба бузар муугийн хөрөнгөөрч бус, харин чин сэтгэлийн ба үнний эсгээгүй талхаар баярыг тэмдэглэе. Садар самуун хүмүүстэй холбогдож болохгүй гэж би та нарт захитал бичгтээ. Энэ ертөнцийн садар самуун эсвэл шунхаа эсвэл дээрэмчид эсвэл шүтэн шүтгч хүмүүстэй холбогдож болохгүй гэж би ерөөсөө хэлээгүй. Хэрв тийм байсан бол та нар энэ ертөнцийн гадна гарах ёстой болно. Харин би та нарт хэрв ах дүү гэж нэрлэгддэг нэг ч садар самуун эсвэл шунхаа эсвэл шүтэн шүтгч эсвэл хараалч эсвэл архичин эсвэл дээрэмчин бол тийм хүнтэй холбогдож болохгүй тухай бичсэн юм. Тийм хүнтэй хамт хооллож ч болохгүй. Гадн байгстыг шүүх хэрэг надад юунд байх вүлээ? Та нар дотор байгстыг шүүдгүү гэж үү? Харин гадн байгстыг бурхан шүүдэг. Хилэнцэд хүнийг өөрсдийнхөө дундаас зайлуулах.